Харин нийслэлийн хэмжээнд 2025 онд аврах ажиллагааны 589 галт төмрийн 2363, ой хэргийн төмрийн 5, ингээд нийтдээ 2940 удаагийн дуудлагаар галт төмөр унтраах аврах ангиуд болон аврах ангийн бүрэлдэхүүн үүрэг гүйцэтгэн ажилласан байна. Ингэж ажиллагаад өөрийн хувь нэмрийг оруулж манлайлан ажилласан анги байгууллага албан хаагчдыг өнөөдөр шагналаа. Нийслэлийн онцгой байдлын газар 2025 онд иргэн аж ахуйн нэгж байгууллагын 290 орчим тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг авран хамгаалж 3278 иргэнийг ахуйн осол утаажилтын бүсээс гаргаж аюулгүй байдлыг ханган ажилласан байна. Улсын хэмжээнд хуурайшид ихтэй ой хэргийн төмрийн ихтэй байлаа. Үндсэндээ нийслэлийн онцгой байдлын газрын бие бүрэлдэхүүн маань 3 сараас 6 сар хүртэл одоо үндсэндээ ой хэргийн төмрийн орон нутгад ой хэргийн төмрийн ажиллагаанд ингэж орж ажилласан байгаа. За тэгэхээр мэдээж үлдсэн алба багш нар маань одоо 24 гэж одоо тулаагаар ингээд ажилласан. Ийм одоо 3 дахь үйл ажиллагаа ийм байлаа. За мөн одоо урагшлуулаад ирэх юм бол 1-2 сар тавхан мэдж байгаа Улаанбаатар хотын хэмжээнд одоо нийслэлийн төвийн 6 дүүргийн 69 байршилд 1600 гаруй иргэд халиа төвшөнд одоо орцсон. За ингээд одоо амьдрах нөхцөл боломжинд одоо хүнд халиа төвшөнтэй ингээд тэмцэн ийм одоо сар өдрүүд байлаа. Манай салаа бол нийслэлийн онцгой байдлын газрын 2025 оны шилдэг салаагаар тодорлоо. За одоо би энэхүү шагналыг явж байгаас миний одоо ард надтай мөр зэрэгцээ ажиллаж байгаа манай салаа хамт бол нийт 24 лээ. Миний ард 23 одоо хамт олон маань байгаа. Бид бүхэн хамтдаа энэ амжилтанд хүрч чадсан гэж бодож байна. Энэхүү амжилтанд хүрэхэд манай хамт олонны гэр бүл, миний гэр бүл, найз нөхөд одоо энэхүү албан минь одоо сонгоход бүгдэнд нь ард нь төшиг толгуур болж гэр бүлийнхэн гэж байна. Найз нөхөд нь гэж байна. Манай ангийн хамт олон байна. За мэрэгчлэрээ бахарах мэдрэмж бол мэдээж л үгээр хэлэх аргагүй. Энийг бол зөвөрлөх арга байхгүй. За би бол 4-р үеийн галс нөгч. Манай эцэг маань, хоёр ах маань ажиллаж исэн. За бүгд тэтгэвртэй гарсан. За хамгийн сүүлийнх нь би гэх юм. Үнэхээр их бахархдаг. Манай аавч хоёр хоёулаа цэргийн хүмүүс байсан. Тэгээ багасаа цэргийн хүн болох мөрөөдөлтэй байсан. Тэгээд 2008 онд өвөөгөө бас усны хослоор эндчихсэн. Тэгээд тэрнээс болоод ер нь онцгой байдлын байгууллагт орё, хүн аврыг хамгаалъя гэд ер нь бол өвөөс болоод онцгой байдлын байгууллагт сонгосон гэхэд хэлж байна. Мөн нийслэлийн онцгой байдлын газар Швейцар, Оросын улбаны улс, Бүгд найрамдах Хятад ард улс, Бүгд найрамдах Солонгос улс, Армени, Филиппин зэрэг 6 улсад зохион байгуулагдсан 11 удаагийн хурал семинар сургалтад 99 алба хаагч оролцож, гадаад улсын туршлагыг судалж, гамшигаас хамгаалах мэдлэг чадвараа дээшлүүлсэн амжилттай энэ оныг үдэж байна.